Charms on life beauty made him human. Arunem Julia Bolchina. Yet whom hookte Nasby hooked by Ritchik. Arunem Jill with the huge petis and Zulman. Arunem Jillian, the Nasbin Kurcher and Nasandere, whom was still good demon. That they get a bit chill poor. It was a manaure, Laura bits whom she took room by neck to Gorette. Ажилж ирсэн. Тэгэхээр жил бүрийн 10 сард манай ой болт юм аа. Энэ ойгоор дэлхийд тэргүүлж байгаа арьс гоцлын хамгийн одоо алдартай үр дүнтэй мисийн бус өвдөлтгүй юм технологиг нэвтрүүлж ирсэн. Энэ одоо уламжлаа бид нар 2015 оноос эхэлсэн. За тэгэд сүүлийн одоо 8-9 жил хүн мисийн бусаар заавал мисэл хийж өвдөлттэй иймээс илүүгээр хүний эд эсийг нөхөн төлжүүлж өөрийн өрөөр нөхөн сэргийх юм боломжтой байдаг юма гэдгийг наривчилж сурсан ийм үндсэн дээрээсээ энэ бүгдийг болол нэвтрүүлж байгаа. Тэгэхээр бид нэр дэлхийн одоо технологи дэлхийн төвшөнд ажиллах ийм төвшөнд одоо манай монголчууд хүрсэн юма гэдгийг би батлан харуулахыг хүсдэг. Тэгээд 18 жилийнхаа ойгоор манайха Францын Quantified Care за мөн Италийн Deka компани Onda гэд энэ одоо хоёр системийг нэвтрүүлсэн байгаа. Тэгээд өнөөдөр бол энэ хүндтэй жачтайгаа манад одоо агсан төвчний сургалт хийхээр ирсэн. Нэг хүн нь бол очир арирч хүргээд яг энэ дистрибьютор хийж байгаа компани одоо дистрибьюторинг хариуцсан менежер хавар ирсэн байгаа. За тэгэхээр яг харахгүй чам зооны үйлчлүүлэгчдийн хувьд бол за жил болгон ингээм маш төвшөлтэй технологиор одоо баг нөгөө нэг дэлхийн бусад орнуудад очиод үйлчлүүлэх боломжийг Монголд та бүхэн авчирж байгаа гэдэг маш сайн мэдэж байгаа шүү дээ. Тэгээ энэ удаа ч гэсэндээ хоёр одоо нэг өөр улсын бас гахалтай тоног төхөөрөмжүүдийг авчирсан байгаа юм. Тэгээ юуны түрүүнд та бас сая дурдлаа Deka хэмээх одоо энэ сайхан компани Onda гэх аппарат гэдэг юм. Тэгэхээр энэ аппарат үйлчлэгээний тухай бас ярих зүйл тоо. За тэгээ. Тэгэхээр яг энэ компанидэр очоод энэ компани бол маш алдартай оо тоног төхөөрөмжийн чанар, үйлчилгээ нэгүр их олон дэлхийн шагналуудыг авсан ийм компани байгаа байхгүй. Тэгээд энэ компанийг судлаад за одоо жилийн өмнөөс судлаад тэгээд одоо хэдэн сарын өмнөөс холбогдоод бүр одоо Италид очоод энэ сургалтанд суугаад тэрийг дүүргэж ирсэн бэ. За тэгээд энийгөрөө бол анх шатны сургалт та эмч нартаа бол хийцэн байгаа. За одоо болохоор бид ямар одоо хүсэл зоригтой байгаа гэхээр альва аппарат тоног төхөөрөмж байж болно. Одоо энгийн жишээгээр л ярихад утас ойлгогч чинь шинжлэхтэй л гараад байдаг. Яаж хэрэглэх, энийн үйлдэлийн яавал илүү их үр дүнтэй ашиглах вэ гэдгийг суралцсан хүн л сайн мэддэгтэй одоо ялгаагүй ялангуяа эмнэлгийн ийм тоног төхөөрөмжийг зөв хэрэглэж үр дүн гаргах гэдэг бол маш чухал байдаг аа. Чухал байдаг. Тэгэхээр энэний төлөө заавал одоо жил бүр одоо хөлийн шүшөрөгдсөн ийм тренер буюу одоо сургагч багшийг заавал авчирдаг. Ингэснээрээ одоо манай эмчнэр дэлхийн түвшний үйлчлэгийг Монголдо үзүүлэх ийм одоо чадвартай болгож хөгжүүлдгийг гэсэн. За тэгэхээр хоёр хүндтэй зочноосоо бас Deka компанийн тухайн сайхан мэдээлэлээ үзэж байна да танилцуулахгүй гэж хүсэж байна. Hasta que vengo se potete un po' presentare la nostra azienda cosa fa. Certo, anzitutto grazie di essere qui, di essere accolti all'interno di questa emittente televisiva. Ringrazio Zalma, la dottoressa Zalma. Zerma e la dottoressa Federica. Та юуны өмнө те энэ сайхан нэвтрүүлэгт бидний оролцуулж байгаа. Тэгээд энд Монголд ирсэн Цэрма
эмчтэй болон өөрт чинь маш их талраас нь айлхаж хэлж байна. Deca fa parte del gruppo Elen e quotata in borsa a Milano. Deca гэдэг үлдвэр нь болохоор одоо Миланы хөрөнгийн биржид хувьцаанд гарсан ийм том компани байгаамаа. Il gruppo da 40 anni produce laser ed diciamo attrezzature per la salute, per la medicina. Laser ийм бүтээгдэхүүнүүд болон одоо имлэгний тийм танд хөрөнгө тэгээд одоо ийм арьс гоцлын бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэдэг ийм групп компани байгаамаа. Produciamo anche laser industriali e laser per l'arte. Laser нь болохоор нөгөө нэг одоо юу үйлдвэрийн тийм лазер одоо бүтээгдэхүүнүүд болон гэр нэрт одоо тий ахын хэрэглээнд ашигладаг тийм бас лазерууд ийм хоёр төрлийн лазер үйлдвэрлэдэг. Per fare un esempio, Notre Dame che è bruciato, tutta l'attività di pulizia del Notre Dame è stato gestito con i nostri laser. Жишээлх юм бол нөгөө Notre Dame-ийн сүм шатсан штэ тий тэр үед өөрсдийнх нь лазераар тэр нөгөө бүх одоо тэр мохирцсан хэсгийг цэвэрлэсэн гэдэг чинь. Quindi noi siamo produttori al 100% di queste tecnologie per le quali investiamo tantissimo in ricerca e sviluppo. Бид нар бол энэ лазерийнхаа лазер бүтээгдэхүүнээ бол гарахтаа одоо баг бүтээгдэхүүнээ гаргаснасаа ихсийн баг 90% нь бид нар ер нь дандаа одоо том том юу гэвэл нөгөө профессор доктор профессоруудыг авчираад тэгээд дандаа судалгаа шинжилгээний ажилдаа л ер нь их цагаа ер нь зарцуулж байгаа юм. Quindi produciamo laser per la chirurgia vera e propria, ecologica, ENT e soprattutto dermatologica ed ecco il motivo della dottoressa Federica qui oggi. Одоо жишээлбэл нөгөө юу яддаг штэ имлэгт нөгөө нэг том том нөгөө нэг нөгөө нүүрний лазер масрууд хэрэгэлдэг штэ тий тэр мэрийг одоо жишээлбэл хамгийн их үйлдвэрлэж байгаа. Тэгээд одоо тий энэ Федерико гэдэг имлэгтэйтэй хамт бид нар бас энэ нөгөө одоо энэ арьс гоцлын энэ дээр бас их суулж ажиллаж байна. Siamo presenti in tutto il mondo e oggi anche in Mongolia. Бид нар бүх одоо дэлхийд аяар өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг зарж байгаа. Одоо өнөөдөр ингээ Монголд ирцгаад одоо бүр ээ баярлаад багшгүй байна. Grazie agli accordi presi con la dottoressa. Siamo, diciamo, nella fase di lancio commerciale di uno dei sistemi che si chiama Onda. Одоо тэгээд одоо бидний үйлдвэрлэж байгаа нэг системүүдийн нэг нь болохоор энэ Onda гэдэг бүтээгдэхүүн. Энийг одоо энд Монголд ингээ нутгшуулах гэж байгаа Церма эмчтэй бас маш их баярлж байна. Però con una loro società faremo anche la distribuzione per la Mongolia, quindi abbiamo scelto, diciamo, questa partnership che parte con questo lancio commerciale, ma c'è anche l'aspetto di distribuzione commerciale per la Mongolia in esclusiva. Esclusive girete in beauty charm che in campante anche bitner одоо энэ Onda гэдэг бүтээгдэхүүнээрээ хамтарч ажиллаж байгаа. Infatti all'evento di domani in cui la dottoressa Federica Coli presenterà Onda, invitiamo anche le cliniche e gli ospedali della zona, della città, della capitale. Одоо маргааш болох одоо beauty charm имлэг дээр болох ивентэд бид нар одоо энэ хоёр хүмүүс маань бас одоо энэ Италид өөр Onda гэдэг юунаас бүтээгдэхүүнээс өөр бас төрлийн бүтээгдэхүүнүүд танилцуулна. Тэрийг хэлж байгаа шүү. Nello specifico adesso l'interesse per la dermatologia, quindi siamo qua oggi per parlare della dermatologia e diciamo del body shaping, quindi interesse per il rimodellamento del corpo. Тэр Onda гэдэг бүтээгдэхүүн бол тий биеийн body shape-тэй биеийн галбир гаргадаг. Тэгээд одоо өөхний бүтцийг одоо жижигрүүлж тий одоо хүн одоо их сайхан нарийнхан гоё бэлтгэ болох тус их галбирлаг л болох юм тийм тэр хэлж байгаа байхаар одоо хоёр хүний маань нэг хүн ингээд сургалт хийх байхгүй юу. Тэгэад эмчнэрээ ингээд боловсруулна. Нөгөө хүн нь болохоор энэ area manager юм хүн байгаа. Тэгэхээр маргааш үдээс хойш энэ дерматолог арьс гоцлын салбарт хамтран ажиллахыг хүсэж байгаа эмчлэгүүдтэй бас уулзалт хийх боломжтой гэж тийм. Тэгэхээр мэдээч хэрэг бас charm zone дээр одоо зохион байгуулагдах энэ хүү арга хэмжээндээр очих хүсэж байгаа хүмүүс
дэлгэцэн дээр гарч байгаа хоёр усны дугаараар холбогдоод за бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой байгаа тийм ээ. Тэгэхээр одоо энэ аппаратныхаа ECG-ийн талаар бүр илүү хөгжүүлэн ярил ямар ямар үйлчлэл үзүүлэх вэ? Дөнгөсөө хэлсэн шүү дээ. Бийг бол маш сайхан нарын галбаржуулан одоо дураах ч юм уу тийм зүсэйг бас гаргах юм ээ. Тэгэхээр өөр бусад ямар хичээд байна? Quali sono le funzioni per questa onda? Sì, allora per parlare specificatamente di onda io passo la parola a Federica che è indipendente, quindi è un medico che opera all'interno di una clinica che si chiama Villa Donatello a Firenze, e noi siamo di Firenze tutti noi. Però un болохоор нөгөө өөрө тэр том group компани хүн одоо энэ аппаратыг үйлдвэрлсэн. А Федерика болохоор одоо яг энэ энэ аппарат яаж ажилтгийг бол хамгийн сайн хийх одоо гэрчин гэж өөрсдөө хэлэв байгаа. Я думаю una cosa importante. Io oggi in Mongolia alla clinica della dottoressa Zenzenbaum, porta Shanzon, ho portato la numero uno a livello mondiale, perché lei è stata anche la persona per la parte clinica che ha collaborato per realizzare Onda. Одоо энд энэ аппаратыг хамгийн сайн ажиллуулахыг яаж одоо тийм мэдхийг одоо Федерика энэ цэцэрмэгч хоёр маань одоо энд туршиж үзэж одоо хүмүүсүүд төртөл болгож байгаа учраас одоо энэ төрлийн яриаг хинд Федерика та шилжүүлж байна. Quindi finisco dicendo che è un piacere presentare presso la Charmzon di questa clinica che è la clinica elettiva, quindi la migliore clinica che abbiamo selezionato per fare il lancio di Onda e farlo fare direttamente. Монголд одоо хамгийн алдартай тийм ийм гоо сайхны имлэгт бид нар өгж байгаагаа өгж байгаа бол бас ийм одоо айгуу баяртай байгаа гэдэг хэлж байна. Felipe. Io vi ringrazio moltissimo per l'invito, è un onore per me essere qui con voi oggi. E come ha detto il mio collega, lavoro in questa prestigiosa clinica a Firenze, una clinica privata, e io sono specializzata nell'utilizzo di tutti i laser e tutti i nostri laser sono forniti dall'azienda Deka. За ямар ч хэсэн намайг энд дөрж авчирсан та бүхэндээ маш их баярлалаа. Би энд байж байгаадаа мото маш их бахархалтай тий сайхан байна. Аа би бол энэ Deka Group компани бүх төрлийн лазер дээр ажиллаж чаддаг юм специалист, юм тренер хүн байгаамаа. E oggi appunto sono qui per parlare di Onda, che è la macchina innovativa per quanto riguarda il body shaping. Dico innovativa perché è la prima volta che ci troviamo davanti a una tecnologia capace di trattare più in estetismi, quindi di trattare il grasso, riducendolo, la cellulite e la lassità cutanea, tutto insieme nella stessa seduta. Tannic ad soltarte, bin calpreg marsehan bolodog, тийм юм аппарат байгаамаа гэдэг чинь та илүү сайн одоо яаж ажилтдаг талаар нь сайн мэдж байгаа хэрэг. Тэгэхээр хэрийг нь тэлчүүлж хэлэх. È una tecnologia che funziona a microonde, quindi abbiamo superato e siamo ben oltre la radiofrequenza che tutto il mondo conosce. Per la prima volta applichiamo questa energia capace di raggiungere una temperatura altissima nel tessuto adiposo, andiamo a 60 gradi, ma di tenere raffreddata la cute perché muoviamo sempre questo manipolo raffreddato a 5 gradi. Quindi 60 gradi nel grasso, 5 gradi nella cute, alla fine andremo ad avere un risultato incredibile sulla riduzione del grasso, miglioramento cellulite e il tightening della cute. Ингээд задлагдах тийм аппарат юм байна л да. Тэгээд одоо 60 градус гэж энэ их халуунд одоо нөгөө зарчим нь болохоор нөгөө богино долгионы тийм зарчим ажилладаг. Тэгээд одоо арьсан дээр бол их халахгүй доод арьсны доор байгаа өөхн татрах дээр очиж ийм халдаг юм бүтээгт хүн гэдэг хэлчих юм. Том бол үрчил гэдэг. Зөвхөн өөхсний эсвэл үрчилнэ. Аа тэгээд энэ нөгөө гадна талдаа бол ямар нэгэн гинтэл халалт юм уу зовир бол байхгүй. Аа дотор талдаа бодисын солилцоог өөрөө нь хурдсаж байгаа. Тэгэхээр бодисын солилцоог өөрөө нь хурдсаад өхөр тэр өөхний эсвэл чинь яаж байгаа вэ гэхээр бодисын солилцоо удаантай хүндэл үүсэт байгаа юм байхгүй юу. Тэгэхээр өөхний эс дотроо таргалцсан байдаг байхгүй юу. Тэгэхээр тэр өөхний эсийг бодисын солилцоогоор ингээд богино долгионоор хөдөлгөөд ингээд өгөхөөр өөхний эсүүд болохоор өөрөөсөө өөхний хүчлээ гаргадаг байхгүй юу? Одоо
халууцаад гэдэг тийм. Тэгэхээр нөхөө энэ хонд аппарат болохоор 3 4 үйлдэл зэрэг явж байгаа юм. За нэгдүгürt нь болохоор өөхнийсийг жижигэрүүлж байгаа. За тэгэхээр энэ нь болохоор ямар нэгэн одоо хүчээр юм уу юугаар биш одоо богино долгоноор үүсгээд ирэхээр өөхний хүчлийг одоо гаргаад бодисын солилцоогоор тэр бүгдийг гадагшлуулдаг нэтэр үйлчлэл үзүүлж байгаа. Хоёрдугаарт нь болохоор хүн ингээд нэг цэлдэт үсээд ингээд барихаар нэг юм юуны оранжны хальс шиг юм томоор тэгэхээр тэрийг болохоор өөхний эсүүд чинь ингээд нөгөө томроод ирэхээр барих юм байхгүй болоод ингээд задрал үсээд овооч гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр тэр дунд ингээд баган шиг үүсэж байгаа коллаген ширхүү дандаа хөгширцэн байдаг. Хөгширцэн учраас тэрийг гоё хатан чанар алдагдаад одоо эвдрэлд орчихсан юм байгаад тэр хуучин коллагены хөгшрөөд бариад байгаа тэр эсүүдийн буцаж шинжилж өгдөгөрөө давааталтай байгаа. Буцаж шинжилж өгдөгөрөө. Тэгэхээр цэллюлит өөрөө энэ натуралаараа арилгах боломжийг олгож өгдөг. За 3 дугаарт нь хүн турчлаа одоо нэг юм сонц хайртай үлдчихдэг шүү дээ. Одоо ян зүрийн хичээл чармалт гаргаад эсвэл огцсон ингээл турал зарим хүн бол ийм сул арьстай үлдчихдэг. А төрсний дараа за булчингаа чангалаад давлаа гадна талтанд сул арьс үлдчихдэг тий. Тэгэхээр энэ арьсыг тайтнын буюу буцааж агшаадаг энэ технологи нь цогтой байгаа байхгүй юу. Тэгэхээр ер нь бол аппаратууд ингээд даваад үзэхэд сүүлийн үед дутагдaltaй тал юу гэдгийг давуу тал болгож ингэж хийж чаддаг болсноороо давуу талтай. Тэгэхээр энэ онд аппаратны давуу тал болохоор ондоогоор галбирчих боломжийг л олгож гэж байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр хүн ингээд залан байхад бодисын солилцоо хурдтай. За өөрөө энэ яаж идчихсэн ч бас энэ л таргалдаггүй юм байдаг ч гэдэл замбраагүй идэж бол мэдээж хүнийг эвдлэн ажим ажмар хөшрүүлж яадаг. Тэгэхээр тэр одоо үүсцэн байгаа хэдэн жилээр ингээ хоригдлуулсан байгаа ямиг л буцааж өөрийн залуужуулах процессыг бий болгож өгч яадаг байхгүй. Тэгэхээр энэ ондоо аппаратыг яаж олсон юм бэ гэхээр энэ болохоор ерөөсөө сүүлийн хэдэн жилүүдэд дэлхийд ерөөсөө маш олон шагналыг хүртсэн үр дүн нь маш өндөртэй. Тэгээд дэлхийд дахин батлагдсан ийм технологи байгаа учраас энэ ондоо технологиг одоо олж тэ уулдсан. Хоёрдугаарт нь энэ одоо ондоо технологийн давуу тал нь гэхээр тэр богино долгионыг гооцлын салбарт анхдагч нь болж нээж чадсанараа алдартай. Тэгээд энийг анх үүсгэн би болгосноос хойш 5 жил өнгөрч байгаа боловч ерөөсө дур амьл бүтээгдэхүүн гаргаж чадхааргүй тийм өндөр технологи гарсан байна. Тэгэхээр яг харахгүй дэлхийд баг номер 1 дахин тавтагшгүй л гэж ойлгохоор энэ. Би өчигдөр яг цэрмэгчээс яг ямар юм аппарат юм бэ гэсэн чинь нөгөө нэг хуучин коллегааныг ингээ шин болгодог гонгот нь би вау гэ бүр ингээ гайхаж хүлээж авч ирсэн те. Яг үндэ нөгөө өмнө нь ерөөсө тийм зүйл сонсож байгаагүй. Хүмүүс зүгээр л коллегааны нөхөхийнт бол ямар нэгэн эрдэс бодис одоо юу гэдэг нь дандаа ууж хэрэглэдэг ч гэдэм юм. Ийм байсан бол одоо зөвхөн арьсаараа дамжуулаад нөгөө бичлэгийг бас ингээ удаж хахад их сонирхолтой юм билээ тэр чинь бас тийм ээ. Яг ингээд арьсан дотор ямар зүйл харагддгийг тэр болгоныг ингээд хараад үзээд ингээ явах бүрэн боломжтойгоор их дэвшилтэт аппарат харагцалтаа тэр тухайсаа дэлгэрүүлвэл. Тэгэхээр энэс өмнөх турах аппаратын болохоор энэ доторх байгаа өөхийг ингээд нөгөө авчиж чадахгүй гадуур нь массажилдаг аппаратууд нэлийн. Хоёрдугаарт нь RF буюу радио долгионыг ашиглаж байсан. Радио долгион хамгийн дэвшилтэт технологиор одоо нэвчүүлээ гэхэд 3-5 мм хүртэл тэр дулааныг нэвчүүлдэг байхгүй. Тэгэхээр түрүү нөгөө хэлжээсээ чи 60 градус гэдэг тий. Тэгэхээр коллаген төлчдөг температур нь 55-аас 60 градус байхгүй. Тэгсэн мэт л 60 градус хүний арьсан дээр хүрч байгаа мөртлөө гадна талтай ерөөсө төлөлт өсөхгүй дотор талтай бодисын солилцоог л хурцсан гэдэг нь их давуу талтай. Тий. Тэгэхээр одоо хамгийн үр дүн үзүүлж байгаасан гэд ингэж үзэж байгаа боловч ер нь бол биеийн энэ галбирчлалтын дээр дэлхийд даяараа ер нь бол амжилт гаргаж чадахгүй байна гэж дүгнэлтэнд хүрдэг байсан. За өдөө болтол манайх бол ер нь дандаа нүүрний гооцлоор ингэж мэрэгшиж ирсэн. А гэтэл хүний биеийг галбирчлах хүсэл үүшлэгчээс маш их ирдэг. Тэгэхээр энэний төлөө л энэ оо үүшлүүлэгчийн хүсэл дээр сорилж дэлхийн шилдэг технологиг оруулж ирсэн. Тэгэхээр энэ ондоо болохоор 12-13 мм гүн хүртэл хүний өвчин зузаан байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр тэр хүртэл нэвчиж бодисын солилцоог хурцсаж чаддгаараа давуу талтай ялгаатай байгаа. Тэгээд сөрөг нөлөө байхгүй гэх юм. Сөрөг нөлөө байхгүй, тийм. За тэгэхээр Федерикагийн хувьд өргөлдлүүлээд бас санийхан зүйлийг ярил. Continuare bene, quindi sul funzionamento, diciamo che in Italia siamo tutti molto entusiasti di questa procedura
in quanto appunto le pazienti in 3, massimo 4 sedute riescono ad avere risultati veramente incredibili. Одоо айгүй модон торч байгаа гэх юм уу тий. А Итали хүүхдүүд бас үлээд айгүй хөвчлүүлж байгаа. 3-4 удаагийн одоо суултаар хөвтлөлтэй гэх юм уу тий. А одоо бүр өөрийнхөө хүссэн хэмжээний үр дүнд авч чаддгаараа маш давуу талтай юм аппарат байгаа маа. Aggiungo solamente una cosa, che l'Italia è una zona test per noi. Se le cose funzionano in Italia, dove c'è la famosa prova costume, per il periodo estivo. Pizza e la pasta. Esatto, visto che mangiamo pizza e pasta, quindi la prova costume d'estate è molto importante, se funziona in Italia poi funziona in giro per l'Italia. Noi abbiamo test che ti possa scelta, perché noi che in Italia abbiamo pizza, pasta e gurlun bütiitgүй аюух хэддэг. Тийм болохоор аюух таргалдаг тийм гурлыг хийдэж байгаа юм чинь. Тэгээд энэ одоо ингээ их тархалт байгаа улсад хүүхнүүд нэг тархалж байгаа улсад ажиллаж байгаа юм чинь. Өөр бусад улсад ч гэсэн ажиллана л гэсэн үг гэж бид нар боддгоо л хэлчих. Тэгээд poi un interessante, infatti mi confronterò anche con la dottoressa, è che in passato, prima di avere onda, per raggiungere buoni risultati sul corpo, dovevamo usare dei laser, dei macchinari per ridurre il grasso, poi altre tecnologie per migliorare la cellulite e la radiofrequenza, quindi un'altra tecnologia ancora per migliorare la lassità cutanea. Adesso con una facciamo tutto. Эхлээд юугаа өөхөө шатаагаад дараа нь одоо нэг коллаген нэг хэмжээнд байраад тэгээ бас ингээд арьсаа дараа нь ингээд чангал нэг гурван үйлчлэгийг гурван өөр аппаратанд явах гэдсэн бол одоо ер нь энэ аппаратаараа энэ гурван юмыг нэг л болгож байгаа юм байна. Тэгэхээр магадгүй үзэгчдийн хувьд манай монголчууд нэг ийм хандлага байдаг тийм. За яг монгол хүний бие онцлог тохироч үгүй ч үгүй гэж гайхаад ингээд яддаг шүү дээ. Тэгэхээр яг одоо дэлхийд дахнаа бол хүлэн зөвшөөрөгдсөн ямар ч одоо хүнд бол тохиромжтой гэж байна. Тэгэхээр монголчуудаа хандаад бас нэг ийм зүйл юм. Одоо нэг тайлбарыг хийвэл in mondo oggi esistono tante diverse persone, no? Tanti mongoli dicono che i mongoli sono diversi rispetto ad altre parti delle persone dell'altra parte del mondo. Quindi avete qualche parola per dire i mongoli se adatto a questo? Qui possiamo rispondere perché noi stiamo facendo con diciamo, un gruppo di studio che si chiama CRP interno e ricerche a seconda del Fitzpatrick, quindi la tipologia di pelle e tipologia anche di persona, per cui facciamo studi CRP che è dato a Bittner судлаа хийж байгаа тийм дэлхийд хүм болгон одоо дэлхийн бүх хүмүүсүүд одоо өөр өөр төрлийн байдаг юм уу эсвэл одоо тийм монгол хүмүүс өөр юм уу итал хүмүүс өөр юм уу гэдэг тал дээр бид нэр тийм судалгаа хийсэн юм аа гинэ. Sì, per esempio, onda ha avuto successo anche negli Stati Uniti e diciamo ha avuto successo anche in Cina e ha successo anche in Corea e in Giappone. Тэгэхэд тэр бол бүхэл хүмүүс адилхан байсан. Одоо Америкт ч тэр хятадд бид нар бол аюул хятадд зардаг хятад хүмүүс ч тэр тий. Ятал одоо ингээд бүх дэлхийн бүх газруудад л энэ бол яг л адилхан үйлчилгээ тий хүн болгон адилхан юм байна гэдгийг л бид нар юм баталж байгаа юм судалгаагаараа. Faccio un esempio di uno strumento, di un'attrezzatura che si chiama Red Touch. Ora abbiamo lanciato il Red Touch Pro che prevalentemente è stato testato nella zona asiatica. Red touch гэдэг нь одоо бас төсөл одоо тий судалгааны ажил энэгээр болоо зөвхөн Аз байгаа улсуудын хүмүүсүүд тээр туршсан одоо энэ онда гэдэг аппарат туршсан бид нар. Тэгээ энэ бол бас маш тийм амжилттай тийм төсөл судалгаа болсон. Гур энэ судалгааны үр дүн нь бол хүм болгонд л яг л адилхан байсан. Anche perché oggi ormai c'è la distribuzione delle persone per le quali anche Firenze, ci sono tantissimi abitanti della Mongolia che vengono in vacanza, che fanno prove. E il centro Villa Donatello, dove Federica lavora, è per noi un centro di riferimento per qualsiasi nuova tecnologia. Cioè tutto parte da questo rapporto di collaborazione con il centro, con la clinica dermatologica, in cui Federica e il professor Bonan lavorano. Firenze, Italia,
Florence гээд юу гаш тэ тэ хот тэнд энэ Федерикагийн ажилтдаг тэр одоо имлэг тэр имлэгт бол бас Монгол монголчууд нөгөө аялаад тэгээд тэнд имлэгт очиж тэр аппаратанд орсон тэр айгуу тийм туршлууд бас байгаа тэн дээр бол ажиглахад бол энэ бол хүн болгонд л адилхан л үр нөлөөтэй байсан бид нар одоо тийм туршлууд бол дэлхийн бүх улсуудад байна. Dico un'ultima cosa e poi lascio la parola a Federica. Noi non studiamo solamente il colore della pelle, ma andiamo in profondità e cerchiamo di studiare veramente le diverse tipologie. Gli asiatici hanno un tessuto adiposo, hanno un tessuto, diciamo, dell'epitelio, del dermis, completamente diverso. E sono parametri diversi che di solito, diciamo, all'interno del database di un laser noi inseriamo, grazie a questi studi fatti con questo tipo di paziente. Жишээ нь бол энэ лазерийнхаа бүтээгдэхүүнээ бас биднэр өөр Аз хүмүүсүүдэд бас заримд нь өөр болгож өөрчилж мөрчилжсэн тийм тохиолдол байгаа юм байна л да. Яг тэгэл Аз хүмүүсийн одоо арьсны бүтцэн Европ хүмүүсийнхаас бушаал өөр байдаг, илүү зузаан байдаг юм л тээ. Тийм болохоор бас энд одоо энэ саний тэр нөгөө нэг юу лээ судалгаагаараа одоо тэр тэрийг олж илүүлээ. Тэгээд энэ лазерийнхаа бүтээгдэхүүнийг бас өөрчилсөн тийм ийм нэг бас байдгаа. Эдний нөгөө нэг судалгааныхын баг нь л аягүй тийм сайн ажилтдаг тийм баг. Il tutto è provato con istologie, quindi c'è prova scientifica di quello che poi viene dichiarato e pubblicato. Шинжлэх ухаанд суурилсан тийм одоо нөгөө нэг судалгааны багууд ажилтгаа. Quindi sì, tranquillizziamo la popolazione mongola e diciamo che sì, sicuramente il trattamento тийм болохоор та нар одоо та нарыг одоо та нарт хэлэхэд энэ бол одоо монгол хүн өөр гадаад хүн гуйтал хүн өөр энд таарахгүй монгол хүн таарахгүй тал хүн таарахгүй гэсэн одоо тийм юу гэж н одоо нөгөө багтаа тий санаа гэж н өөрчилж байна энэ бол тийм юм байхгүй бүхэл хүн адилхан өөрчилж байгаа тийм мөн хүүс харгалзахгүй гэдгээр их онцлогтой ш тий окей бири маски перле фемини перле tutte le persone, sì, vero? Assolutamente. L'unico criterio di esclusione sono magari le persone obese, quindi che hanno bisogno di perdere molti chili. In quel caso suggeriamo prima di perdere dei chili con una dieta e poi lavoriamo. Nigil одоо орж болохгүй хүмүүсүүд байгаа. Дахиад тэр нь бол бүр хитрхи хилүүдэлж энэ хүмүүсүүд байдаг шүү дээ. Тийм хүмүүсүүдэд бол эхлээд зүгээр эхлээд тураад өөрөө тураад тэгээд дараа нь эндээ ороо гэсэн тийм зөвлөгөө өгч байгаа бид нар. Questo perché il trattamento avviene in delle aree piccole, quindi non è una macchina dimagrante, ma è una macchina che va a fare un reshape delle piccole zone. Quindi non è турадаг аппарат биш, тийм биеийг галбаржуулдаг аппарат аа. За, та бүхэнд маш их баярлалаа. Бидний ярилцах цаг бас энэ хүрээд өндөрлж байна. Илүү олон асуумаар зүйл бол маш их байлаа. Тэгээд Цэрмэг Тэнетрүүнд бас та бүхэнд маш их баярлаж байгаа илэрхийлээ. Яагад гэвэл маш олон улстай ингээм хамтын ажиллагааг бүрдүүлээд энэ 18 жилийн турш ажиллалаа. Монголынхаа одоо эрэгтэй эмэгтэй нас хүс харгалзахгүй бүхэл хүмүүстэй зориулаад маш дэвшилтэт технологиг ингэж оруулж ирж Монголоо бас тийм ээ дэлхийн нийтэд хөл нийлүүлэх нэгэн том боломжийг олгож байгаа танд бас маш их баярлаж байгаа илэрхийлээ. Тэгээд та бүхний ажилд амжилтыг хүсье. За маш их баярлалаа. За ингээд Chance on Life би тэмээд 18 жилийнхаа ойн баярыг өнөөдөр тэмдэглэж байгаа. За маргааш бол эмчнэрийн акцент төвчний сургалттай үдээс хойш нь уулзах хүсэлтэй эмчилгүүд байх юм бол лазер байна уу? Одоо хөвлийн яролын булчин тий арцгийн яролын булчин одоо чангалах технологи гэдэр гэдний компани үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнүүд маш их юм бэлээ. За тэрийн тийм одоо уулзах хүсэлтэй хамтын ажиллагааг өрнүүлэх хүсэлтэй эмчилгүүдтэй уулзах хүсэлтэй байгаа. За бид нар бол эмчнэраа ингээд боловсруулад үнэхээр үр дүн яаж гаргах вэ гэдгийг л бид нар одоо суралцах ийм цаг хугацааг бол авч байгаа. За ингээд 2 өдөр бол байна Монголд. За тэгэхээр сонирхож байгаа хүмүүс доор гарч байгаа утсаар холбогдорой. Бидний ингээд одоо хамгийн шилдэг өргөн барих хүсэлт минь хамттай байж Chance on Life Beauty Med-ийг сонгон үйлчлүүлдэг үйлчлүүлэгчтэй маш их одоо талархдаг шүү та бүхэндээ. За тэгэхээр бүх гимиг шинжлэх ухаанлаг үндсээр нь суурьаар нь хөрөхийн төлөө хичээдэг манай хамт олны одоо энэ хичээл зүтгэл үнэхээр одоо өргөлж үр дүнтэй байдаг. Их талархдаг. Тэгээ UBS телевизийн хамт олонд бас ажлын өндөр амжилт хүсье.
Тэгээ та гаргатаж байгаа адил маш их баярлалаа. Монгол улсыг зориулсан баярлалаа. За ингээд үзэгчдээ өнөөдрийн манд кофе үйлчилгээ нэгжүүлэгт Италийн Deca компани имлийн тоногт хөрөмж хариуцсан бүсийн менежер Дэвид Валенти болон Италийн Deca компани олон улсын сургагч багш Федерика Колли, за мөн Charm Zone Life and Beauty мэд имлэгийн үүсгэн байгуулагч Сермо болон орчуулагч Арин Тионер оролцож та бүхэндээ маш гайхалтай тоногт хөрөмжийн тухай мэдээлэл хүргэлээ. Мэдээж хэрэг та бүхэн ойлгосон бах бийг турах биш, бийг галбаржуулах зорилготой энэ хөө ондоо химик аппарат Монгол улсад нэвтрж байгаа мэнэ гэдгийг дуулах таатай байна. Ингээд бас нүүрний манай хүн чинь нүүрэндээ аягүйх өөхлөг штэ ер нь ингээд зунзаагаад ингичдэг. Тэгэхээр нүүрний энэ одоо зөв хэлбэржүүлэлтээ хүмүүс ингэ нөгөө өөх нь очиход ийм болчих нь гэж боддог. Үгүй залуу байхад өөхний байрлал их чухал байдаг. Хүн яагаад нүүрний хэлбэр нь алдагдаж харагддаг гэхээр байга байга газраас юмнууд нь нүүгээд өөр өөр байранд очиж байгааг л буцааж байранд нь очих гэсэн үг. За баярлалаа. За ингээд үзэгч та бүхний бэлтгэлээ үргэлжлүүлэн хөл авчицгаарай.